Монгол улсыг бүсчилж хөгжүүлснээр төвлөрлийг сааруулах боломжтой гэж үздэг. Энэ хүрээнд зүүн бүсийг хөгжүүлэх урт болоод богино хугацааны төлөвлөгөөг боловсруулж байна. Зүүн гурван аймгийг байгалийн баялаг болон хилийн боомтуудад түшиглэн хөгжүүлэх төлөвлөгөөг хэлэлцүүллээ. Бүсчилсэн хөгжлийн бодлого шин зүйл биш. Анх 2001 онд улсын хурлын 57 дугаар тогтоолоор Монгол улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг батаснаас хойш 20 гаруй жил болж байна. Гэхдээ цаасан дээр болгосон энэ ажил амьдрал дээр бодиттой хэрэгжиж чадаагүй. Тиймээс бодиттой ажил болгох нь чухал байгааг эдийн засгчид хонцолж байлаа. Бонтуудыг хөргөжүүлээд ингээд ирлээ. Нэг 30 гаруй сая тонн нүүрс ингээд гараад ирэхээ үед ер нь эдийн засг бол эсэргээд ирж байна. Одоо ингээд энэ жил бол 15.1 хэдэн тэрбум долларын гадаад худалдаа хийлээ. Энэ гадаад худалдааг нэг 20 тэрбум долларын хэмжээнд хүргээд ирэх юм бол овоо хэвэн болоод ирэх ийм чиглэл байгаа мэн стратеги яваа. Одоо ер нь нэг 330 сум руу бид нар улсын төсөв ингээд дандаа ингээд хуваага цацаад байна шүү дээ. Тэгээд ер нь нэг сум булган дээр юу хийж чинь нэг соёлын төв юм уу ахмадын үүргээ юм уу залуучдын төв гэдээ ер нь үр ашиггүй хөрөнгө оруулалтмар ингээд цацагтаад байгаа. Тэгэхээр тэнд бол ер нь хөгжил дэвшил маань гарахгүй байгаа байхгүй. Бид нар байгалийн баялаа төшхилсэн эрчим хүч усны менежментийнхаа асуудлыг шийдэх хэрэгтэй. Зүүн бүсийг холбосон автоцмаас эхлээд боомтуудыг хөгжүүлснээр хил дагсан аялал жуулчлалыг хөгжүүлэх боломжтой. Дээр нь байгалийн баялагийг оновчтой ашиглаж чадвал боломж байна гэдгийг тус бүсээс сонгогдсон хууль боловсруулагчид онцолж байлаа. Зүүн гурван аймаг бол харьцангуй энэ уул уурхаан 90 оноос хойш энэ одоо талхилдалт энэ их уул уурхаан хөлд бол нэрвдэгүү аймаг гэж болно. Энэ бүс нутгийнхаа хэмжээнд төдийгүй энэ зүүн хойд Азийн одоо бүс нутгийн хөгжлийн асуудал за ингээд одоо хойд хоёр хөрштэйгөө хил залгаа байгаа. Бидэрт бол асар их одоо өргөн болцоо бай. Одоо юм хийгдэж байгаа боловч яг нэг улс орны эдийн засгийн хэмжээнд тухайн бүс нутгийн ард иргэдийн хэмжээнд очилтлоо бас айгүй удаад байгаа байхгүй. Тийм учраас одоо бүсээр юм а ярьдаг бол тэр бүс нутгийн хөгжлийг бүр зохицоор нь харна гэдэг нь бол өөрөө төлийн чухал зүйл. Тухайн сум тухайн жилдээ юу хийх үү гэдгийг хүртэл ингэж бүр нарийн тодорхой. Тэр нэг жил хийгдэх хөрөнгө оруулалтууд нь тэр бүс нутгийн хөгжилтэй уялдаад ингэ явна явна гэсэн ийм том үндсэн концепт явж байгаа гэж онцлогддог. Мөн зүүн гурван аймагт 10 сая гаруй мал бий. Дээр нь Монгол улсын бэлчээрийн нөөцийн дийлэнх хувийг бүрдүүлдэг учраас малын гаралтай түүхийн үйлдвэрлэлийг эмзэд хөгжүүлбэл хөрш орнууд руу гарах зах зээл хамгийн ойрхон бүс юм гэдгийг салбарын онцоллоо. Зүүн бүс аймгийн хувьд бол одоо Аширны ялангуяа одоо хөдөө аж ахуйн аж үйлдвэрийн хэд хэдэн гол онцлогуд бол байгаа. Хөдөө аж ахуйн одоо мал аж ахуйн одоо салбарын бас тодорхой ийм одоо зөнгөлөх ийм бүс нутг гэж одоо хэлж бол за хүн нийт одоо иргэдийн хүн амын бол одоо бас 85% нь бол яг энэ хөдөө аж ахуйн одоо тодорхой бүтээгдэхүүн үйл ажиллагааг одоо эрхэлж энэ одоо ажил хөдөлмөрийг эрхэлж бол үндсэндээ амжиргаагаа залгуулдаг ийм онцлогтой. Тийм учраас бол зүүн бүсийн хөгжлийн номер 1 асуудал бол хөдөө аж ахуйн энэ одоо бас хөгжлийн асуудал бол байна. Аймгууд эдийн засгийн үүрэг оролцоотой болсноор улсаа тэнцвэртэй хөгжүүлэхэд чухал нөлөөтэй бүсчилсэн хөгжлийн зүүн бүсийн чуулганд оролцогчд тодтогдож байлаа.